нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кобус. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? За сайн уу нэзээ? Сайн уу. Сайн. За чамаа хэн гэдэг вэ? Нуучаа. Хэдэн настай вэ? 5 настай. За, нэзээ. Чи одоо өөрийнхөө бүтээлийг танилцуулахд билэн үү? Билэн. За тэгвэл бүгдээрээ найзынхаа бүтээлтэй танилцъя. За. Манай найзын бүтээлийг хардаа хүүхдүүд ээ? За энэ юу зурсан бэ найзаа энэ? Хөрөм хийж байгаа. Ох, яасан гоё юм бэ найзаа? Чи альны? Э? Чи энэ дөөрөө байгаа мó? Байгаа. Аа, аав ээжийн хөрөм дээр байгаа мó найзаа? Тэ. Хөөх, яасан гоё юм бэ? Найз маань бас үнэхээр гоё бодсон байх шүү. За энэ мундаг найз маань одоо тайзан дээрээ гараад авьяасаа үзүүлэх гэж байна. Чи авьяасаа үзүүлэхэд бэлэн үү? Бэлэн. За тэгвэл Кубус комнэт энэ чамд амжилт хүсэж байна. Бас өөрийнхөө амттай Кубус нухшаа бэлгэлж байна. Мэнэ за. Айдлаа. Зүгээр ээ. За би чамаг тайзан дээр үрж байна. Бэлэн үү? Бэлэн үү? За танилцээ найзаа чамаг ин гэдэг вэ? Анужаа. Хэдэн настай? 5 настай. За эхлээд найзууд гой дууг нь сонсъё. За тэгье. Намтай цүнке үрлэдэ нам хондага унлада эжтэ үнсүлж аяадага дэрдэм сурхаар явлада. Баярлалаа. А тэр нөхөр надад хэлгэн сонсъё. Энэ жил би 5 настай эрхий чинээ хүү байлаач хайцан намар сургалтараа освэр би далайд альнаа. Соёлын сару таньхан сууга сурагч тэнгсэн нэртэй олноо. Эрдэм шанд онцраа ээж аваа үүр байлуулна. Баяр хүргэе! Яг манай нэг За Чи хоёр хайртай гэр бүлийнхэн даа мэнчилгээд өршүүлээч. Хайртай аав ээж, ах эхчнүүдтэй юу гэж хэлмээр байна? Хайртай шүн гэж. За баяр хүргэе. За бүгдээр өнцгөл алхая. За тэг. За нэзэ. Хууга дууга баатар, уузан дундуура тасархай баатар, хаданд халтэрдгүү баатар, хавдсан суманд оногдгүү баатар. Тэр юу вэ? Тэр юу вэ нэзэ? Шаргалт. Яасан бондог юм бэ? Яаж тааж бат ээ? Аа би олчлоо. Манай нэвтрүүлгийг байнга үздэг болохоор тааж байгаа юм байна. Яг тийм юм. Тийм байна. Хаа нэтсэн маань том бондог вэ шүү. За тэгэхээр энэ бондог найзыгаа дараагийн үе болох тоглоомын болон дайрья. Тоглоомын болон доо тавтай барил найзуу да. За найзаа хоёул тоглоомын болонгаа эхлүүлгү. Тэгье. За тэгье. Тэгвэл би азыг хурдны давтлыг дарая. А манай хурд маань иргэж байна. Хин бэ нэза? Багтай таасуулаа шүү дээ. Надад чамаас Монголын асуултыг асууя. Сайн сонсож байгаарай нэза. Нэза? Чи сарнаад чиг мэдэх үү? Мэдэн. Наад цэг ямар өнгөтэй юм болов? Улаа. Улаа мөн үү? Мөн. Тийм ээ, баяр хүргэе. Наад цэг асуусандаа гайхсан хариултаа. Тийм бол гараада бүгдээрээ бэлэгтэй дарууга шилцгээе. За ингээ бид хоёр бэлэгтэй байгаа гэж хэллээ. Наадудаа харж байгаарай. За давтлыг дарыг. За наада энд нэгээс 10 хүртэл тарууд байгаа шүү дээ юу. Надад нэг тоог нь хэлээч. Тата! За тата хари. Хөө, баяр хүргэе. За, хүмүүс амбар тоглоомын дэлгүүрээс Монкартын бүх загварыг 25% хямдралтай авах хэрэгэм бичих ажлаа. Мөн дээрэс нь манай нэвтрүүлгийн ерөнхий бэлтгэгчийн гарын бэлгүүдийг ажиллаа шүү дээ. Гай юу нөө за? Ойе. Хамаа. Гэт аяслаг бицхэн айцгаа тайзан дээр урж байна. За манай нээцд ингээд нөлөөлгийн маань төгсгөл бас хэлэх үг байна уу? Ямар санагч энэ гоё сэтгэлээс нээцд та болцаач?
Ойл. Араа өдрөлгийг зарин ирж авяса өдөөсөн мондог найзтай маш их баярлаа. Ирээдүйд нь сорилго хөтлмөрийн өндрөөс өндөр амжилттай гурван найз нь хүсэж байгаа шүү. Заа юу? Да. За, баярлалаа. Ку-ку-ку Кубус, бум витамин Кубус, ямар сахар үе Кубус, дүрэн жимс тэгээд юу гэж Кубус, чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно.